Ойрдоо надад айгүй таалагдсан газар байгаа. Firework. За, сайхан талбайд ирлээ. Аа, энэ дугуйг харсан. Би энэ дугуй айгүй дуртай. Гэр бүлээрээ унавал айгүй гоё штэ тий. Дөрвөлээ ч юм уу, гурвуулаа ч юм уу тий. Эсвэл хосоороо ч юм уу болж штэ. Харин одоо хүйтэн болоод жоохон хэцүү байж магадгүй. Би дулаан болвол дахиад унаа. Харин унан гэд унах гэдэг үг нь моороосоо унана. Моороосоо унах гэвэл уух гэсэн үг биз дээ тий. Эсрэг талын хоёр удаатай гэх үү тий, унах, морьд унах, мориноос унах. Харин шал өөр юм байна тий. Монгол хэл сурах тусам айгүй сонирхолтой байна даа. За, тэгээд хараа, энэ янзын болж байгаа штэ. Одоо 31 өдөрт ямар хүү болов тий, айгүй хөгжилтэй болно гэж итгэж байна. Ерөн солонгосчууд ч юм уу гадаад хүмүүс Монголд ирвэл заавал Сүхбаатарын талбай дээр зураг авдаг. Ингээд тий, Чингис хааны хошуу, тэгээд Сүхбаатарын занчингийн хошуугийн үүдэнд зураг авдаг. Иймэрхүү Солонгост байгаа юм болов уу гэж бодож үзсэн байхгүй юу. Харин ийм өргөн талбай гэвэл бараг байхгүй байхаа. Сөүл хотод тий. Өө, одоо сайхан дугуй унаж байгаа штэ. Тий, гоё шүү. Дугуй унамаар байна. Би дараа ирээд уннаа. Одоо хүссэн ч гэсэн хамаагүйгээр унаж байгаа штэ тий. Сайхан юм байна шүү. Тэгээд юу яа. Кванхвамун гэдэг газар байгаа Солонгост. Тэнд нэг талбай байгаа л да. Дөрвөлжин биш. Жоохон урт гэх үү? Урт талбай байгаа л да. Харин ийм өргөн биш ээ. Тийм болохоор ийм хотын төвд талбай байгаа гэдэг нь одоо хүмүүс энэ шинэ жилээр цуглаад тий, айгүй гоё firework хийгээд галын ажил гэх үү, firework гэвэл галын ажил биш л дээ тий. Харин ямар ч гэсэн гоё өдөр болох, шөнө болох байхаа. Одоо би найзтайгаа сайхан хоол идэхээр явж байна. Тэнд очоод идээд зүгээр цай ууд юм уу да. За, би өглөөний гудамжид ирлээ. Энэ гутлын 22 юм уу тий? Би өмнө энэ урд Солонгоо гэвэл ямар вэ гэж санал болгосон. Харин тэр тоглоом байсан юм аа. Би энэ газар айгүй дуртай байхгүй юу? Айгүй хөөрхөн өнгөлөг болохоор Солонгосоос зочид ирвэл эсвэл Японоос юм уу гадаад хүмүүс ирвэл заавал танилцуулдаг. Яг гэвэл энд зураг авах нь айгүй гоё байхгүй юу? Мэдээж Монголын байгаль гараад зураг авах нь хамгийн сайн байгаа л да. Харин хотод байсан ч гэсэн ийм гоё газар байгаа шүү гэдгийг жоохон мэдрүүлэхийн тулд би дагуулад ирдэг. А, байна уу, байна байна. Юу вэ да? Гадаадын хэл сурах үед хамгийн хэцүү нь утсаар ярих. Хүний царай буюу ам яаж хэрэглэж байгаа тийм хэлбэр харагдахгүй болохоор хэцүү. Ямар ч гэсэн хэцүү. Харин ойрдоо жоохон дассан юм шиг байна уу. Хоол идсэний дараа тугтай кафенд суугаад ярих боллоо. Гадаад улсад удаан хугацаагаар явж исэн манай найз буюу манай дүү Монгол ирлээ. Түр зуур ирсэн болохоор гялс уулзъя гээд шийдээд уулзсан байхгүй юу. Тэгсэн чинь манай дүү түрийвчээс нөгөө юу юм? Юу гаргаад байгаа? Өө, надад гадаад улсын мөнгө өгсөн штэ. Яа, ямар гоё юм бэ те? Их баяртай байлаа. Миний дүү, баярлалаа. За, тэгээд сайхан цагийг өнгөрүүлээд гэр лүүгээ буцлаа. Ойрдоо надад айгүй таалагдсан газар байгаа. Зам байгаа, гудамж байгаа. Хаана гэвэл ийм айгүй сайхан модтой газар. Би ер нь хотод төрсөн. Тэгээд 18 жил гарan Сөүлд амьдарсны дараа Токиод 10 жил гарan амьдарсан. Тэгээд одоо Улаанбаатарт амьдарч байгаа. Тийм болохоор байгалийн талаар тийм бодоогүй байсан байхгүй юу? Уг нь харин хоёр дахь яг уу би хэдэн жилийн өмнөөс байгаль аягүй чухал юм байна. Хүний амьдрал дээр байгаль ойртохгүй бол хэцүү байна гэх үү тий. Байгальтай байвал аягүй сайн штэ тий. Тийм болохоор морь ургас гэдэг газар дуртай болоод сайхан юм аа гэж бодож ин шүү. Тийм ээ. Би энэ газар аягүй таалагддаг. Яагаад гэвэл нартай үе бас энэ сүдэртэй болдог. Тэгээд энэ 100 ялангуяа 100 ирчихвэл сайхан суугаад энэ тайван байгаад тайвшраад тэ тэгээд байвал сэтгэл хангалуун байхгүй юу? Аха. Харин үйл болчоод арай хааяал ирдэг байсан. Тэ. Энэ монголоор юу билээ? Тагтай суудал юм уу? Тагтай суудал юу билээ? Мэдэхгүй байна. <laughs> Өнөөдөр миний бичлэгийг үзсэнд та нарт маш их баярлалаа. Дараагийн бичлэг дээр уулзъя. Түр баяртай. <laughs> Баяртай.